Энэ нэг ч үгүй гэж бодчихлоо. За өнөөдөрөөс нь төрөлсөн хэсгийн бид өрөвдөндөө салбар хамт олон төлөөлөлсөн эрхэм суулгач та бүхэндээ олон улсын суулгачийн одоо баярын мэндийг өргөн дэвшүүлээ. За орчин цагийн сонирхол ухаан дэх сонирхлын үүднээс бусдын одоо өвчин одоо илашруулах, хэмжлэх, дамнах, асрын цуглах замын одоо үр зөөлөн одоо байгаа зорчихгүй нарийн одоо судлагдаж тогтоогцсон шинжилгээний бол томжилт. Энэний одоо өмс өр нь бол цуглагч одоо гэдэг энэ эрхэм хүндтэй мэрэгжид эзэнсэн та бүхэнд бодлоо юу сэтгэл зүрх гэж ойлгож байна. Тэр утгаар олон улсын одоо судлагчдын дэлхийн нийтэд 12-ний өдөр одоо өргөн тэмдэг тэмдэглэж зөвлөс нартай бол одоо хүнд төлөвлөж ирсэн. Энийн нэг айлаа Монгол Улсын засгийн газар болон нийслэлийн сүлэр энэ хамгийн газар ер нь улс орны дайр бас зөвлөс нартай бас хүнд төлөвлөж бидний ажил хөдөлмөлтөн бас өндөр мөнгөмж өвч одоо бас итгэл өгч байгаа гэж бодож байгаа. За өдөөгөө хэвчлэн гарамгийн өмнөөс дэлхийн нийтийг хамарсан энэ аюулт одоо COVID-19 коронавирус сар тахал одоо тархаж олон улсын төвшинч тэр манай улсаас тэр юм амар хүнд төсөөлөлт одоо бидний жил хаангийн хугацааг бодлоо өнгөрүүлээд одоо явж байгаа. Энэ хүнд хэцүү цаг үед энэ хүнд бэрхшээлтэй цаг үед өөрсдийн одоо бодлоо юм зүрх сэтгэлээр өөрсдийн одоо тэр бүлдэм оюунаа Монголын одоо зам болноо энэ одоо айл төвчнөөс аврах сэргийлэх хамгаалалт туршны сэргийлэх чимчлэх бүх талын одоо хэмжээг цөвлөгч гэж одоо нэрлэлдэг эрхэм хүндтэй эрдэнэ түүний ярины насыг одоо хайрлсан энэ мэрэгчлэл ачааны хүндийг бол одоо өөрч одоо гарч яваа. Өдөртж байгаа улсууд болон энэ иргэнүүдийн салбарын хамт олон энэ цогцолсон одоо бүх хүмүүсийн одоо зохион байгуулалтын үр дүнд нийт Улаанбаатар хотод бас COVID-19-ийг энэ вакцины жуулттай хамруулад ер нь бас авч гарах юм тийшээгээ явж байна. Би бас энэ бас хадгалттай хандж байгаа. Хүнд төрлөктөн өвдөж өвдөж байгаа энэ цаг үед Монгол Улсын засгийн газар нийслэлийн засгийн даргын одоо хамгийн газар дүүргийн одоо удирдлагууд бол ирүүндээ салбарын хамт олонтойгоо нийлж бид нар бол энэ Монголын хамтны энэ аюулт өвчнөөс одоо салахын тулд одоо өдөр шөнөгүй одоо бас ажиллаж байгаа хүнд байгаа гэдэг үг ойлгож байна. Ирүүндээ салбар бол хамгийн хүнд цохилтыг хамгийн хүнд ачааг бол одоо энэ цаг үед өөрч байгаа. Тийм учраас одоо энэ ирүүндээ салбарын хамт олон мөн одоо түүний төлөөлөлсөн та бүхэндээ дахин дахин одоо баярлаж байгаа бас энэ хэлхийг хүсч байна. Мөчийн сэтгүүлээсээ хэлхийг хүсч байна. Баярлалаа гэж хэлнэ. За тэгээд та бүхэндээ бас мэдүүл үзүүлнэ. Ер нь бол төр ажилласан хүндээ мэдүүл үзүүлдэг байх хэвээр. Нийслэлийн одоо ажилчин албан хаагчдаа бид нар мэдүүл үзүүлдэг байх хэвээр. Үнэхээр зүтгэсэн нь бас нэг энэ урамшуулал шагналыг авдаг байх хэвээр. Шудраг байх хэвээр. Нийгэмд бас шудраг өсөхийг бид нар бэхжүүлэх хэвээр. Энд зүтгэж байгаа төрийн албан хаагчдынхаа ачааны хүндийг өрж байгаа улсуудынхаа итгэл сэтгэлийг бид нар улам батрах хэвээр. Итгэлийг нөх хэвээр гэж бодож байна. Тэр үднээс зөв даргаа хэвээр бас энэхүү арга хэмжээг бас зохион байгуулах нь зүйтэй гэж одоо хүмүүсүүдэд үүрэг даалгавар өгөөд энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа. Бид өшөө илүү өргөн дэлгэр тэмдэглэх хэвээр. Энэ цар тахал гэдэг бол Монголын ард түмний өнөөдөр аль салбар нь ямар хэмжээнд ачааг үүрч байгаа гэдгийг бол энэ жил гарамгийн хугацаанд бол нүдэн дээр ил одоо гаргаж ирж харуулж өгсөн. COVID-19 гэдэг бол өнөөдөр бид нар зохион байгуулалттай байх хэрэгтэй юм байна. COVID-19 гэдэг бол бид нарыг өнөөдөр бас илүү зохион байгуулалттай, илүү ухаантай, илүү тийм мэрэгжлийн илүү хурдан одоо тийм хөрөвч чадвартай, уялдаа холбоо сайтай байхыг бол одоо энэ өнгөрсөн хугацаанд бид нараас шаардсан. Биднэрт бол одоо тийм нөхцөл байдлыг бий болгосон. Нийслэлийн төрийн захиргааны байгууллагын энэ 16 мянган төрийн албан хаагчид эрүүл мэндийн салбарын одоо энэ эмч, сувлэгч нартайгаа хамтраад бид нар энэ аюул төвчнийг бол одоо гадна давж гарна гэдэг итгэл үнэмшил төгсөө. Вакцины шилтгэлтнүүдээр одоо 2 дугаар тун нийт одоо хамрах ёстой хэрэгжим нь 51.4% нь одоо бас хамраад явж байгаа. Улаанбаатар хотод бүх хүчээр ажиллаж байгаа, дөрвүүд нь сайжилж байгаа. Энд бол манай эрүүл мэндийн салбарын хамт олон дэрдэндээ сувлэгч нар онцгойлон гойд одоо энэ амжилтаар бол манлайлан оролцож байгаа гэдэг нь юм. Цохон дэмжиж дахин хэлхийг хүсэж байна. За тэгээд бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Эрүүл мэндийн салбарын хамт олондоо, нийслэлийн эрүүл мэндийн газрын хамт олондоо
дүүргийн эрүүл мэндийн газрын одоо сан толондоо мөнгө өрхийн эмнэлгийн одоо том толондоо дахин дахин одоо бас баяр хүргэж нийслэлийн төрийн захиргааны байгууллага нийслэлийн засаг даргын төвд зүгээс та бүхнийг одоо ямар их дэмжиж бүх талын дэмжлэгийг одоо миний би чадхаараа бас үзүүлнэ гэдгээ энд бас албан ёсоор хамж бас хэлье. Баярлалаа. За баярлалаа. За одоо тэргүүний ажил хийж байгаа багштай шалгуулан батламж гаргах ажиллагаа хийж байна. За Монгол Улсын Эрхлэгчийн 2021 оны 2 дугаар сарын 5-ны өдрийн 14 дугаар зарлигаар Алтан Гос Удамгоор шагнагдсан авир мэдийн наран цэцэг тэнийг үржэ. За, олон улсын сурвалжчдын өдрөд тохиолдолд бол эрүүл мэндийн салбарт үр дүндээ ажиллаж хамт олон мандал дараах алт багшдад төрөөслөө дүнжлэх хэлбэрийн орон суусны хамрагдах эрхэм батламжийг гаргатуулна. За батламж. Эрхэм хуулийн дагуугтай алтан гэрэлт нэг нийслэл батныхон хөвсөд цэцгэлт ирээдүйн сай сайхан өдлө хүч хөдөлмөрөөр зориулсан. Дэлхийн нийтийн хамарсан коронавирус халдварт COVID-19 цар тахлын үе хүнд цаг үед халдварын голомт болон эрсд бүхий нөхцөл мэрэгжлийн урд чадвараа дайчлан ажиллаж нийгмийн эрүүл мэндийг хамгаалах ажилд үнэтэй хувь нэмэр оруулж байгааг тань өндөрөөр үнэлэн төрөөслөө дүнжлэх хэлбэрийн орон суусны хамгаалах эрхэм батламжийг олгоо. Нийслэлийн засаг даргаугаад Улаанбаатар хотын зохиогчтой сумын өдр Улаанбаатар хот 2021 он. За. Тэгээ алтан гэр Сокотор дүүргийн нэгдсэн юмгийн төлөвийн засгийн сувлагч. За тэгээ Даваасрын Баянгол дүүргийн эрүүл мэндийн төвийн сувлагч. За дээд давасрын Баянгол дүүргийн эрүүл мэндийн төвийн сувлагч. За гээ сайн цэцэг Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвийн сувлагч. Нэг дуудсан бас бүгд юм зэжлэх. Эндээс би нэг дуудсан. За, Цэ алтан чимэг Баян зүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн сувлагын албаны дарга. За, за Цэ уян сонгон хайрханд дүүргийн нэгдсэн эмнэлгийн сувлагч. Дүүргийн нэгдсэн эмнэлгийн сувлагч. Thank you.
хүлээ. За олонсын сөрөгчлөө төрөх тохиолдолд нийслэлийн засаг дарга бүгд улаан бодлоготой зохицуулчийн зохицуулчийг авахыг танилцуулъя. Монгол улсын засаг захиргаа нөлөө төвсрийн нэг түүний удирдлагын тухай хуулийн 29-р зүйлийн 29-2 сангийн сайдын 2018 оны 318-р тушаал нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хуулийн тэргүүлэгчдийн 1998 оны 23 2015 оны 134-р тогтоолыг тус тус үндэслэн захирамжлах нийслэлийн нутгийн захиргаа олон нийтийн аж ахуйн нэгж хувийн хвшлийн байгууллагад олон жил үргэлжлээлтэй ажиллаж Улаанбаатарын хөгжил цэцэрлэгтэд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа дараах хүмүүсийг нийслэлийн цэцэрлэг бүгэд Улаанбаатарын цэцэрлэгчийн шагналд орох шагнал суваа. Нийслэлийн цэцэрлэг бүгэд Улаанбаатарын цэцэрлэг сумын газар. За. Улаанбаатарын хүнд тэмдгээр сэтүв сөрөнгийн минд баяр нийслэлийн хамглан амарч газрын их баригч Орсогийн Сэрсма нийслэлийн шүд ирүүн үрдүйн сувлагч. А нэг тууц хүмүүс яага. Авганы инх жаргал Орсогийн Сэрсма Авганы инх жаргал Скватер нэгдсэн сувлагч 40 лүндийн буян шиг Баянгол дүүргийн эрүүл мэндийн төвийн тогтцоол тоглоажуулалтын сувлагч санчдын сонгон сөрөн нийслэлийн эрүүл мэндийн газрын мэргэжилтэн Давагийн Болбаатар нийслэлийн эрүүл мэндийн газрын мэргэжилтэн Усар Гарвийн инх заяа нийслэлийн эрүүл мэндийн газрын хэсгийн дарга Гүнсэнгийн уран туяа Хан Өдөргийн эрүүл мэндийн төвийн их барих мөртөөчүүдийн багынч Цэрэн Дуржийн Нуруу Хөрөө амарч газрын их баригч Хонгорын ханд Баянзүрх дүүргийн эмнэлгийн сувилгын менежер. За эдгээр хүмүүс Улаанбаатар хотын хүнд тэмдгээр. Орсогийн Сэрсма гэж. За тэрэн дээр чинь нор. Усар Гарвийн их заяа. Нийслэлийн эрүүл мэндийн газар хэлсэн дээ. Давагийн Болбаатар Санчдын сангын сүр. За нийслэлийн тэргүүний ажилтнаа цол тэмдэгэр. Орсогоос ирсэн аа. А тэргүүний ажилтан дээр байна. Татгалзаж байгаа. За халтруугийн шинэ үе. За нийслэлийн тэргүүний ажилтан цол тэмдгээр халтруугийн шинэ үе. Дас зүгийн ад цаяа. Мисэнгийн Цэнцүрэн, Очир гүрийн Туяа цэцэг, Шаригуугийн Ганчмиг, Гомсрынгийн Улзмаа, Батуйгийн Алтанзуул, Очилууны Батсойж, Гамбитын Даштава. За Даш зүгийн ад цаяа, Маркологийн Эмлэггийн Сувлэгч, Мисэнгийн Цэнцүрэн, Сонгон Хайрхан нэгдсэн эмнэлгийн сувлэгч.
дараа нь орчин үеийн туяа цэцэг нийслэлгээ амарч гэсэн нэрэн шүлэгч. За Шарибугийн ган чимэг нийслэл шүд ирэх үрний төв хур судлаач. За, гомц өрөнгөө улцмаа. Нийслэл шүд ирэх үрний төв юм. За Батуугийн автан зул нийслэлэр юм яг үзэж. Батчолооны Батсойч ирээд мөндөнд газар мөрч. За Гамбатын Даштава ирээд мөндөнд газар мөрч. Дамдынгийн оюун чимэг тэр бишийн бат чимэг Гамбатын ган чимэг сонгон ойрын дүүргийн эрүүл мэндийн төв юм мэдээлэл сэргэлч ган чимэг Болтын бат солонго баян зүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн сэргэлч Ну, это